Айн мэдээ. Хевтэрт орсонч дасгал хийсний хүчинд бос чадсан болорчлон өнөөдөр саажилтай иргэдийн хүл дээр нь босох зорилго тавин ажиллаж байна. Энэ бол болорчлон тэрээр хуульч өмгөөлөгч мэргэжилтэй эрүүл саралд ажил хөдөлмөр хийж явсан тэрээр 5 жилийн өмнө цус харвалтаас үүдэн биеийнх нь баруун тал мэдээгүй болж хевтэрт орсон байна. Мэдээгүй болсон биеэ мэдээ оруулах гэж гинэд ирсэн өвчний эсрэг сэтгэлийн тэнхээ мөн бусдын итгэл зүтгэлийн хүчээр хүл дээр зогч чадсан аз тань юм. Баруун тал 100 хүн мэдээгүй болно. Тархины сэтгэжсэн гэхээр ганцхан дэмлэхээр үнэндээ би энэ хүмүүс яаж алхаад яваад зогсоод байвш ойлгодгүй. Тэгэхээр ойлгохгүй болсон тийм сэтгэх өөрчлөлт явагдсан гэсэн үг л дээ. Цус харвалт тархины саажилт нуруу ногсны гимтлээс болж хэвтэрт орж бусдын гар харж амьдрах болсон хинбүрт итгэл өгч эргээд хүний гар харалгүй хөл дээрээ зогсох найдав бий гэдгийг болорчлон өөрийн биеэрээ үлгэрлэн харуулж чадчихэ. Хүүхдүүдийн тоглоом бол мөн. Тэгтээ бид нар өөрсдөө хүүхдээ үлчиж юм гэсэн юм байхгүй юм дий. Яг адилхан сурж шээ. Тэгэхээр энэ болгоныга хийх юм бол бид нар энэ дээр ингээд эсэл төвчээртэй байж сурах хэрэгтэй. Тэгээ хийгээл ахраа энэ да энэ сайжирна. Саажилтын эсрэг дасгал хөдөлгөөнийг байнга тогтмол хийж байхгүй бол мэдээгүй болсон би хатан гаршиг нь амархан байдаг байна. Тиймээс эмчлүүлэгчдийнхээ биеийн байдлаас нь хамаарч 7 хоногт 3 ба 5 удаа дасгал хөдөлгөөнөөр хичээллүүлдэг гэж байна. Азаа маань яг нугасны гимтлэлээс улмаас саажилт бол би болсон 4:30 байх юм шүү дээ. Тэгээд айгүй хүнтэй асран хамгаалагч хамт ирдэг гэсэн чинь одоо энэ орхид хийдэгэд яваад байдаг болсон гэж юм хэрэг. Ер нь цэргийн засгийн тэр амгаах ханыг эцсийн үр дүн нь одоо болорчлооны яг өмнөх шиг нь одоо ингээд хөдөлгдөг гүд хараат ийм болох та болно биш гэдгийг. Ингээд үлдчих болно. Хамгийн гол нь тэрийг би дааж хүн устд төвөгдөхгүй амьдрчээ. Амьдрш. Биеийнх нь баруун тал тэр шигээрээ мдэггүй болж хэвтэрт ороод байсан ч хөл дээрээ зогсоод барахгүй өөр шигээ хэвтэрт орсон бусад хүмүүсийг босгохоор зориглосон нь үр дүн сайтай байна. Таны инээмсэглэл сэргээн засах төвөр эмчлүүлэгчдээс эхнээсээ хөл дээрээ зогсоход бэлэн болж байгаа сайн мэдээ дуулгасан юм аа. Ямар эмчилгээ өгдгийг мэдэхгүй тэгэл 4-5 сар гэртээ хэвтчихэл ирж исэн. Цэндээ шат царц баргал. Та явхад л илдээл байгаа шүү дээ. Цаашлаа тархины саажилтай хүүхдүүдийн эмчилгээнд анхаар ажиллаж, дэлхийнд шинээр гарсан тоног төхөөрөмжийг худалдан авах гэж байгаа сайн мэдээгч үүсгэн байгуулагч болорчлон дуулгасан юм аа. Таны инээмсэглэл сэргээн засах эмчилгээний төвд 10-аад хүн ажиллаж, хэвтэрт хийгээд суунга болсон хэн бүхнийг хүл дээр нь босгож, бусдын гар харуулахгүй бие даах чадвар сурахын төлөөх сайн үйлсийг хийж байгаа сайн мэдээг үзүүллээ. Сайн мэдээг дараах хаягаар хүлээвч олонд түгэн. Сайн мэдээ.